Шүдээ. Монгол улсын засгийн газраас 2021 оны 6-р сарын 24-ний өдөр улсын хурлд босралтын ерөнхий хуулийн төсөлтөө хамт өргөн мэдүүлсэн дээд босралтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн хилц хэсэг асуудлыг улсын хурл 2021 оны 6-р сарын 29-ний өдрийн хурлтаанаараа хилцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр босрал соёл шинжилх ухаан спортын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Босрал соёл шинжилх ухаан спортын байнгын хороо 2023 оны 6-р сарын 27-ний өдрийн хурлтаанаараа босралтын ерөнхий хуулийн төсөлтөө хамт өргөн мэдүүлсэн дээд босралтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн анхны хилцүүлгийг Монгол улсын хурлын чуулганы хурлтааны нэгэн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу зүйл бүрээр хилцэн дараах санал дүгнэлтийг та бүхэн танилцуулж байна. 1. Дээд босралтын байгууллагын бүтэц зохион байгуулалт эрдмийн зөвлөл хөтөлбөрийн хорооны бүрэлдэхүүн чиг үүргийг тодорхойлов. 2. Дээд босралтын чанарын баталгаажуулалт нь хөндлөнгийн үнэлгээ, магадлалын итгэмжлэл, дотоод чанарын баталгаажуулалт гэсэн хэлбэртэй байхаар тусгав. 3. Орон нутаг дахь төрийн өмчийн ихтэй сургуульд ажиллаж байгаа багш ажилтанд орон нутагт тогтвор суурьшилтад ажиллах боломжийг нээж өгсөн. 4. Босралтын байгууллагын санхүүжилтийн эх үүсвэрийг олон талд үр ашигтай болгох, улс орны тулгамдсан асуудлыг шийдвэрлэхэд нөлөө үзүүлсэн судалгааны зардлыг төрөө санхүүжүүлэх тогтолцоог бий болгох. Байнгын хорооны хурлтаанаар хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулах үед улсын хурлын гишүүн Жэ Чин бүрэн анагаахын сургуулийн суралцаж төгсөх хугацаа нь бусад мэрэгчлээс илүү байдаг тул үүнийг хэрхэн зохицуулсан талаар асуулт асууж санал хэлсэн болно. Босролын ерөнхий хуулийн төсөлтөө хамт өргөн мэдүүлсэн дээд босролын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх тус байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналийн томьёолыг та бүхэнд тараасан. Улсын хурлын эрхэм гишүүдээ, босролын ерөнхий хуулийн төсөлтөө хамт өргөн мэдүүлсэн дээд босролын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх босрал соёл шинжилх ухаан спортын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналийн томьёолыг хилцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.